За уцрал гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ саяхан ярьсан зүйлүүдийн гол нь бол сонгуулийн хуулиар зохицуулагдах асуудлууд руу чиглэж байна. Ер нь бүх газар яг л ийм яриатай байгаа. Намын жагсаалт гэж ямаар давуу талуудыг ойлгож байна. Ингээд нийгмийн янз бүрийн төлөөллүүд орж ирнэ. Олон янзын байр суурь илэрхийлэгддэг болно. Улс төр харьцангуй тогтвортой төвхтэй асуудлууд парламент дотор яригддаг. Одоо гудамжинд янз бүрийн үйл явдал болдгоо төр тогтвортой байх болцлыг хангах нэг одоо нэгэн шүү бүх зүйл нь биш. Ганцхан энэс болоод бүх юм сайн болчихно гэж байгаа юм биш. Нэг чухал хүчин зүйл бол энэ парламентод төлөөлөл нь аль болохоор олон давхраг бүлгийг хамаарсан юм байх ёстой гэдэг дээр бол хүмүүс бүгдээрээ хэлж байгаа. Тэгээд саяхан уцрал гүшүүний ярьсан тэр одоо жишээ нүрэ хуургаад ороод ирэхгүй байх. Энэ болцоог л намууд л бий болох ёстой. Тийм учраас одоо бидний одоо манай байнгын хорон дээр л яригдсан гол зүйлүүдийн нэг нь энэ намуудын төлөвшлийн асуудал, намуудын хариуцлага асуудал. Сонголт шалгуурын асуудал. Энэ өөрөө намуудыг сахилгаж уухсаас өөр, сахилгажуулахаас өөр аргагүй болгоно гэж бодож байгаа. Ер нь ч тийм байл. Бусад ийм тогтолцоо хэрэгжиж ирсэн улс орнуудын юм харахад. Хамгийн наад зах нь их жишээ нь одоохондоо би хэлж мэдэхгүй байна. Гэхдээ одоо шинэ сонгуулийн хуулийн дээр улсын хурлын тухай, улсын хурлын гишүүний эрх зүйн байдлын тухай зохицуулалтууд дээр сахилгахгүй хариуцлагагүй байгаа хүмүүсийг заавал одоо сонгогчдод хүрлгүүгээр нам нь өөрөө хариуцлага тооцч чаддаг ийм тогтолцоо руу орвол намын төлөвшөлт маш том алхам болно гэж би боддог. А энэ дээр юу тусалх вэ гэхээр нөгөө жагсаалт дараагийн хүний оруулах боломжууд буруу өндөвшүүлсэн байвал дараа нь өөрснөө нийгмийн дотор эзлэх орон зайгүй болох тухай асуудал гээд олон зүйлийг бодож иж зөв хүмүүсээ сонгодог ийм л тогтолцоо руу өгнө. Ийм л төлөвшөл рүү чирэх ёстой байга. Энтэй уялдуулаад тэр дахин дахин одоо бидний яриад байгаа энэ хуйлууд багцаараа. За ганцхан одоо ингээд тогтолцоо сонгуулийн тогтолцоог өөрчлөөд хүний тоо яриад ингээд дуусчих. Учир байхгүй. Намын хууль тэн дотор намын санхүүжилттэй холбоотой асуудлууд сонгуулийн хуйлууд нар багцаараа хамт хоорондоо уялдаатай байж ийж бидний яриад хүсэж байгаа энэ өөрчлөлтүүд ирнэ. Түүнээс одоо мэдээж одоо сонгууль юу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтсөн хуульд одоо ярьж байгаа нэмэлт өөрчлөлт орчоод маргаашнаас эхлээд амжилт сайжирчин гэж байхгүй. Цаг хугацаа шаардна. Өнөөдөр нийгэм дотор үйл ажиллагаа явуулж байгаа намууд маань ямархуу байгаа вэ? Тэд нар төлөвшөх хэрэгтэй. Тэд нар бид урдих шиг байвал болохгүй байна гэдгийг одоо ойлгож эхэлж байгаа гэж би бол найдаж байгаа. Аль болохоор зөв хариуцлагатай сахилгатай байж чадах олон нийтийн итгэлийг хүлээж чадах тийм үүсээ дэвшүүлж иж нам сонголт хийлнэ. Тэгэхгүй бол дараа нь орон цаг болно. Ийм утгаар одоо энэ олон намууд бүгдээр Монголд 30 гаруй нам байж байгаа. Дээлэнх нь энэ асуудлыг дэмжиэд явж байгаагийн цаана 2-3 удаа 2-3 удаа тоонхог хамтарсан гаргалаа. Олон удаа цуглуулж ярьлаа. Бүгдээрээ энийг ойлгож энэ нийгмийн шин шаардлагад нийцсэн улс төрийн хүчнүүд байна гэж бодож энд оролцож байгаа л гэж одоо найдаж байгаа. Тэгэхээр энэ холимог тогтолцоог оруулснаар тиймэрхүү намуудын төлөвшөлт би түрүүн бас ануужин гүш асуусан болохоор энэ талаар нь бодож давхарулж байгаа. Намуудын төлөвшөлт холимог тогтолцоо бол чухал үүрэг гүйцэтгэнэ. Тэрийг анзаарахгүйгээр цаашдаа намууд үйл ажиллагаа явуулвал өөрснөө л орон зайг болно. Хизээнээс эхлэх үү гэдгийг цаг хугацаа харуулах бах алдаж онох л үз. Гэхдээ урт хугацаанд бол энэ заавал үр дүнгээ одоо өгнө гэсэн байдлаар хандаж ажлын хэсэг дээр байнгын хорон дээр энэ асуудлуудыг ярьж юм санал оруулж байгаа маа л гэж хэлээ да. За нэмсрийн учрал гүшүүн тодруулжсэн. А нэг юм орчих. За. За залуучууд та тэр дундаа мэдээлэл технологийн салбарынхантай уулз. Надад нэг зүйл хэлж. Анх нар амьд ертөнцийг эзэлцээ.
юу ч үлдээгүй мэлээ. Өнгөрсөн 30 жил. Биднэрт ядаж виртуал ертөнцийг үлдээч ээ гэж. Бид нар тэр ертөнцийн ажиллаж амьдрья. Ядаж гэж байгаа. Тэгэхээр их хурл дээр тэр инновац сахин бодлогын байнгын ороо гэдэг байнгын ороо 24 онд мэрэгжлийн инженер мэдээллийн технологийн салбарын төлөөлөл болсон их хурлын гишүүдээс бүрдээсэ гэж би чин сэтгэлээс үсэж байгаа. Тэгэхээр улс төрийн одоо намуудаас тэр дундаа парламент судалтай намуудын дарга нараа сонгуулийн хуулийн дээр ширлэхгүй шүү. Тэгэхээр энд ажлын хэсгийнхэн байгаа. Энд дандаа залуучууд байна. Одоо манай одоо шилдэг залуучууд. Та нар ажлын хэсэгт бас дахин ажиллах байх. Тэгэхээр ажлын хэсгийнхэн одоо хариулаач. Сонгуулийн хуулийн үеэр ширлэхгүй шүү. Би инженер байна гэд гарч ирдэг улс төрчдийг нөөв шүү. Тэрийг сайн хэлээрэй. Тэр нийгмийн бүлгүүдийг оруулж ирэхгүй бол энэ өөрчлөлт үр дүнд хүрэхгүй шүү. Тэгэхээр энэ холимог тогтолцоо бол бидний хамгийн том зорилго бол тэр гадаад байгаа монголчуудын төлөөлөл. Тэр багш нарын, эмч нарын, тэр технологийн, инженерүүдийн салбар бүрийн төлөөллийг оруулах гэж энэ хуулийг хийсэн болохоос биш. 50 хүнд их хурлын гишүүний албан тушаал өгөх гэж 126 болгоогүй гэдгийг үргэлж одоо санаж явах хэрэгтэй. Тийм учраас манай ажлын хэсэгт байгаа хүмүүс бүгдээрээ залуучууд та нар хэлээрэй. Би энэ их хурлын гишүүдээс бүр одоо шаардна. Сонгуулийн хуулийн дээр хатуу байж шүү. Тэгэхгүй бол үндсэн хууль хийчээд одоо үндсэн хууль болцсон юм чи яах вэ гэд 50 хүнийг их хурлын гишүүн болгож өгөж байгаа тогтолцооны өөрчлөлт энэ ерөөсөө биш. Тийм учраас ажлын хэсгээс хариулт авмаар. За нэмэгийн хөлтгш. За дараа нь тэгээд ажлын хэсгийн залуучууд тэнд нь хариулна үзээ тий. Тий. Нэг юм өдрөө болох хэрэгтэй. Одоо бид нар яг хуулиар зохицуулж чадах юм юу гэхээр коти асуудал байгаа. Нэр дэвших үед нь. А гэтэл яг сонгох нь бол сонгогчдын эрх байгаа. Чи заавал энэний төлөө, заавал энэ мэрэгжлийн төлөө саналаа өгч шаардах юм болцоо байхгүй. Яаж тэр хүмүүсийг оролцуулах вэ гэхээр зөв л хүмүүсээ сонгож зөв жагсаалтад нам нь гарах хэрэгтэй. Одоо яриад байгаа бүх төлөөллийг болж өгвөл багтаас тэгжээж тэр жагсаалтаараа санал авч ийж яг бидний энэ хүсэж байгаа мэрэгжил мэрэгжлийн төлөөллүүд, үеийнхний төлөөлөл, нийгмийн бүлгүүдийн төлөөлөл орно. Энийг хийдэг аргууд бас байна. Жишээ нь хуулиасаа эхлэхэд, сонгуулийн хуулиасаа эхлэхэд зоолын ажлын байнгаар харьцах хэрэгтэй. Тэгэхээр ажлын хэсэг сайн зэрэг дараа бас сонгуулийн ажлын хэсэгт байгаа үү? 87. Пүрүүчөвийн сайн зэрэг. За, очрол гишүүний асуултанд хариулъя. Тэгээд саяг Нямагийн кол дарга барыг хариулчлаа. Мэдээж үндсэн үйл дээр бас детальчлах одоо асуудал нэрвэжлэн зохицуулах боломжгүй. Бидэд бас гол одоо концепцийн суурь зохицуултаа хийгээд энийгээ бас одоо сонгуулийн үйлээрээ нэрвчлэн зохицуулах. За сая Нямагийн кол дарга хэлээ. Сонгуулийн үйл дээр бас бүлгүүдийн болоо хүн амын одоо үеийн төлөөлөл гэдэг юм уу тодорхой бас бүлгүүдийн төлөөллийг оролцуулах. Энэ өөрөө эргээ том бас улс төрийн соёл болж цаашдаа төлөвшөх байх. Улс төрийн намуудын төлөвшөлт бас нөлөөлөх байх. А дээрээс нь зүгээр энэ засгийн газраас сонгуулийн үеийн нэмэлт өөрчлөлтийг бас нэр үгэгчдийн санаачилсан төсөлд саналаа өгөхдөө бас гендрийн эрхтгэгч байдлыг бас анх чиглэлтэй бас анхаараач гэдэг саналаа бас өгсөн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бас энэ удаагийн сонгуулийн үйл бас таны ярьж байгаа шиг бас нийгмийн олон талын бүлгүүдийн төлөөлөл бас оролцох, энэ хууль тогтоох үйл ажиллагаанд оролцох, энэ дуу алга өгөх бол энэ сонгуулийн хувьд улс төрийн намын тухай хуулиараа зохицуулд. Улс төрийн намын бас дотоод зарчил нэр дэвшүүлэх процесс, нэр дэвшүүлэх хороонтд олон улсын жишг бол улс төрийн нам жихэн ард түмэн дотоод зарчилтаа тэр мэрэгжил сонголтын бүлгүүд үзэл бодлын төлөөлөл болох хэрэгтэй юм лээ. За, Дашнуудгийн гамбат гишүүн.